Ер нь энэ банкны системийн ашигын түвшин дунджаар хід байдаг юм бэ. Хоёр дахь асуулт бид энэ банкны зээлийн хүүг бууруулах хямд өртөгтэй их ус үрийг бодит эдийн засагт оруулъя гэдэг бодлого мөнгөний барьж явж байгаа улсууд аа. Тэгээ эдийн засгийн сэргээх үүднээс 10 их найдын хөтөлбөрийг энэ арилжааны банкудтай хамтраад засгийн газар хэрэгжүүлж эхлэв. Энэ авч хэрэгжүүлсэн арга хэмжээ банкны хүүгийн бууралтын үйл ажиллагаанд ер нь яад нөлөөлсөн гэж тооцж байна вэ? Би бол магадгүй зарим талаараа жоохон сулруулсан юм биш үү гэсэн бодол төрөд байгаа байхгүй. Банкнуудын идэвхт үйл ажиллагааг сулруулсан юм биш үү гэж. Ер нь бол яг нарийндаа татан төлрүүлсэн их үйлсүүрүүдийн түгжигдсэн байдлыг гаргаж банк арилжааны банкуудынхаа эрсдлийг засгийн газар бууруулж мөн нөгөө талдаа эдийн засгийн сэргээсэн ийм л арга хэмжээ байсан. Тэгэхээр энэ банкны системийнхний өөрсдийнх нь одоо хамтарч ажиллах ажиллагаа гэдэг юм уу бас энэ зээлийн хүү буруултын үйл ажиллагаан дээр анхаарал хандуулсан өрөгөөж гэж юм нэг сүйттэй байгаа мөн чинь 14% те гэсэн ийм яригдаад ах гэж. Дараагийн нэг асуумар го зүйл энэ хөгжлийг дэмжих урт хугацаатай хөрөнгө оруулалтын зээл гаргах тухай асуудлыг ер нь яаж тооцож байна вэ? Манай энэ арилжааны банкуд томоохон хувийн хөвчлийнх нь нийлээд ер нь ийм хөрөнгө оруулалтын банк гэдэг юм уу ийм үйлчилгээ бий болгох талаар хамтрах болцоо бий юу? Ингүүл энэ бас эдийн засагт нэлээд том төлөв хэцүүлэх юм гэж. Тийм зээлийн хүү бол ерөнхийдөө доктортой буураа явж байгаа. За өнгөрсөн жилийн муу үеэс бол одоо 2.1 хувиар буурчаад байна. Зээлийн дундаж хүү бол 14.4. Хэрвээ хөтөлбөрөө оруулах юм бол одоо энэ засгийн газрын 10 их найдын хөтөлбөр ч юм уу, ипотекийн зээл гэдэг энэ хөтөлбөрүүдийг оруулах юм бол өнөөдөр 12.8% ингээ байж байгаа. За ер нь бол Монгол улсын энэ банкны санхүүгийн салбар бол банкн дээр л тогтсон ийм санхүүгийн салбар одоохондоо өрөөсгөл ийм салбар явж байгаа. Тэгэхээр банкны ашиг марж нь бол ер нь дэлхийн бусад улс орнуудын жишгээс бол нэх өөр ялгаатай байдгүй. За өнөөдрийн байдлаар бол одоо активд нь оногдоход өгөөж буюу активи өгөөж гэж үзүүлэлт байдаг. Тэр 0.5. Дэлхийд бол ерөөсөө 0.5-аас 1% хооронд байдаг. За өөрийн хөрөнгөнийх нь өгөөж нь бол 5.2, дэлхийх бол 3.4-тэй ч юм уу. Тэгэхээр энэ маань өөрөө ягаад Монгол улсад өндөр байна гэхээр Монгол улсад бол одоо банкны салбарт өөрийн хөрөнгөний хүрэлцээ бас жоохон дутагдaltaй байдаг учраас тэр ашигтайгаа харьцуулах юм бол өндөр юм шиг ингэж харагдахаар гарч ирдэг. За ер нь бол одоо зүгээр дунджаар бол ашигын одоо банкны өөрийнх нь марж нь бол 3-4% байдаг. Банк бол одоо их үсрийнхээ хүүдэр 3-4% үйл ажиллагааны зардал уу юу марж нэг нэмэл ингээд зээл олгоо явж байгаа учраас энэ бол ер нь бусад улсын дэлхийн стандартаас бол тийм зөрүүтэй байдгүй. За ер нь бол банкны салбар яагаад ингээд болгоомжтой болсон бэ гэхээр ерөөхдөө нөгөө эрүүл мэндийн хямрал маань өөрөө эдийн засгийн хямрал руугаа ороод энэ утгаараа хямрал өөрөө зээл одоо арилжааны банкнаас зээл гаргахыг бол ерөөхдөө тасалдуулсан. Тийм үед тэр утгаараа өнгөрсөн онд бол зээл бол 6% буурсан бол харин энэ жилээс эхлээд одоо энэ саяны засгийн газрын хөтөлбөр за ерөөхдөө 20 цэрийн дэглэмээ тогтоохгүй байгаатай холбогдуулаад эдийн засаг өөрөө ингээд нээлттэй байгаа нь эргээд одоо зээл гаргах одоо ингээд суур болж байгаа энэ утгаараа ингээд явж байгаа. За Монгол банкны хувьд бол одоо энийг төр зөрөө юм байна уу? Ер нь бол мөчлөгийнх нь хувьд ямар байна гэдгээр харж байгаа. Ялангуяа энэ 21 22 он бол санхүүгийнхаа мөчлөгийн хувьд бол одоо өсөлт гарахаар ийм мөчлөг харагдаж байгаа учраас бол ерөөхдөө 22 онд бол зээл болсон нэлийн гарах болов. Гэдэг утгаараа Монгол банк бол зээлийн өсөлтийг 15% ингээд төлөвлөлөд явж байгаа.